Тэсамсанууд тэгэхээр байнц дээр 51 дэх лаунч пул залгадсан байна. За энэ нь лонго саага гэдэгт хамстайгаар битэтэн гот эж жопын явцд бол саага байнцлаа хөнгө урсалсан учраас бол юу хөнгө урсан гэдэг мэдээлэл ерөөсө хараагүй учраас саа их төсөл юм жопыг бол орлоогүйсэн. Гэхдээ лаунч чуулга гарах аргалаа. А тийм учраас хэрвэл боондоо лаунч пул яаж аорлоцгоо дахиж иргээд сананга. Тэгээд саага төсөлтэй жоо тайлцгаа. За юуны түрүүнд ихлэд хэдүүлээ за 51 дэх төсөл саага төсөлгөө танилцъя тэ. Хэдүүлээ ерөнхий мэдээлэл нь угаасаа Binance-ийн launchpad, launch pool-сээ сарч болно. За, Saga-гийн төслийн тухай гоохон унших юм бол а нийтдээ 13.5 сая долларыг босгож чадсан бага. Хөнгө уралтыг авч чадсан. За, Binance Labs авагч гисэн дээр өөр өөр зөндө олон газрууд бас хөнгө уралт авч чадсан байли. За, хөнгө оролцсон төслүүд дунд нь Akash-ны төвчгсэндээ бас явж ийлээ. Тэгэхэд а та бүхэн одоо хизээ лист хэдлийн харах юм бол ер нь бол дөрөн сарын 9-ний оройн 10 цагт Saga-гийн төсөл Binance list-ийг дэд алжаалагдаж эхлэх нь байна. За тэгээд а саг ихэд энэ төслийн ер нь гол төлсөн юм нь бол ер нь бол тоглоом юм болон entertainment сектор л байна уу төвлөрсөн гэж яриад байгаа. Өөрөөр хэлэхэд харагдана. За түүний мөнө төсөл тө энэ төслийг харах юм бол энэ дэр нэг layer 1 гэсэн тайлбар байсан ш багдсан ш тээ. Ерхэт товл одоо ингэ код бичдэг хүмүүсийг толоом ихтэй цаага chain-иг ашиглаж бичдэг байх юм бол илүү амар байх холн. Тэгээд дээрэс нь сага гэж chain Ямар нэгэн байдлаар гүүллиний шимтгэлгүү одоо хэцэн хүндэлцэд бол гүүллиний шимтгэлгүү байхаар одоо ажилна гэдэг зүйлийг бас хэрэгцэтсэн байлээ. Тэгэхээр одоо сагач чанд бүтээсэн тооломиг тоглохход шинээр жоо хүмүүс агаадгүү газфин мөнгө төлөхгүй өсөл маш багаг төлөх тийм агталтай байдаг. За одоогийн байдлаар бол энэ нь бол нэг бүхэн үтэрч юм ихлэгвэн стег хийгдэх нь. За тэгээд харах юм бол ялцаны FT үстиг бол 124 мянган хүн а BNMG бол Тон 50 сая хүн стеклэд эхэлсэн байна. За өнөх төслүүд төслүүдтэй одоо орлогчийн тоон дүнгийн өдөр ихэхэд бараг л дүүцэх хэмжээнд очиж очих болж гээ гэж хэлж болох юм. За орлогчийн тоон биш юмаа гэхэд стексэн дүн энд бол 150 сая өнөөс 17 сая гаруй бий би тооцолцсон байна те. Одоогийн байдлаар бүгд үдэр болгох штэй. Тон FTST-ийн хувьд бас 124 сая өнөөс 2 тэрбум гаруй FTST стеклэвлж чадсан байна а nft ст-ийн хэмжээг харах юм бол in n гэдэг өнөх төслөөс ингээд даруй бараг 2 дахин хэмжээний nft ст-ийг сэтгэллүүл чадсан байна. BNB-ийн хувьд бол ойролцоо хэмжээ их тиймээ. Гэхдээ орлогч нь илүү зөвхөн байна. За энэ төслийн одоо гол зүйлүүд нь ингээд их юм бол аа юу аа отон гэ байнс дээр гасныхаа дараач гэсэн дээ air drop өгнөө гэдэг зүйл яригдсан байлээ. За одоо энэ дээр үнэн сайхлуун ороод үсэх юм бол за community гээ job төр байсан баха хэрвээ а бишээ loyalty төр job бий байгаа saga ги м энэ алдаа заасан за би page л нь явчихсан орчих юм claim дэр н биш юм биш үү энэ дэр болонгууд за ийм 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 air drop бол ингээд болоод өнгөрсөн. За comics gun гэдэг ингэ ингээч байгаа нэг гот. За манай төслийн одоо ингээд үнэн зэргийгш гэдгээ нотлоод за saga-г одоо ингээд стеклэх юм бол нэмэлтээр saga-г air drop өгнө гэдэг зүйл ярьцсан байгаа. За энэ дээр ягаад энийг онцлж яриад байна гэх тэлэр saga төслийнхөө ингээд Binance-ийн судлааг өвшөөд үзэх юм бол токном эксэнтэд дооцт нь харагдаж байгаа. Air drop гээд нилээдгүй бооц 15.5% за отолнгээд Binance Launchpool дээр net supply-ынхан одоо нийлүүлэлтийн нь 4.5% нь бол ингээд тарахт чинь. За Binance-д list хийх юм хийхэд 90 сая а одоо Saga гэдэг coin бол ингээд эргэлтэнд орно. Тэгэд энэс цаашаа оос ингээд Edge of-р зөндөө coin-д өгчих учраас ганцхан энэ дээр тавиглагээд Binance Launchpool-н зарлаглалаа гэд ингээд юу Edge of нь бол дууссач байгаа биш. Edge of-н 1, 2 дахь тухаас хийсэнүүдэд ингээд үргэлжлээд явах байгаа. Тэгэхээр ингэж байн сайд листэд 90 нийт цуглаан 90% нь 90 сая сага гэдэг койн нэвтэлтэнд орох байгаа. За тийг цаашлаад бас ایر дропор ингээд стеклэх юм бол одоо энэ өөр хүн үүс цагааж байгаа ч тийм ээ. Loyalty drop юу сагаг ав стеклэж байгаа хүмүүст нэмэлтээр ایر дроп болоход өгөөд ийна гэдэг зүйл яригдаж байгаа. Тэгэхээр хэрвээ тэнд угаасаа ямар нэг юм байлаа лаунч пулд оролцохгүйч гэсэндээ BNB авцсан байгаа бол оролцох шалтгаан нэгэр нэмэгдэж байгаа гэсэн үг. Энд ч нэс лаунч пулээс одоо авцсан сагаг хойноо ийшээ авч стеклэхлээр нэмэлт нэмэлтээр сагаг хонод авах бо За тий хамгийн гол ярьж байгаа юм нь бол ер нь гейм фаан гэдэг зүйлээ одоо ингэдэ хавсралыг хий нэ ингээд амар өндөр амбицит байгаа дүрсэн байгаа. За цааш та одоо ингэдэ 1000 overchain-иг өөрхөн одоо энэ legendary-г ашиглан одоо энэ learning хийсэн түлэг ашиглан бүтэхэд одоо тус нэмэр болно гэдэг зүйлийг одоо энэ өөрхөн сайт нэрс давхар тавиад байгаа. Next time одоо ингэ хаддаг штэй дараагийн 1000 chain-иг одоо үүсгэхэд фо номер оруулна гэхдээ одоо энэ хэсэгт хэдэн сайтын бичлэг орнгот нэг юм тавигдсан байгаа. Тэгэад нэг онцлог юм байгаа нь а Saga Origins Publishing аар боёдос Sagaгийн өөр юм гэсэн нэг өхөн компани гэх юм уу эсвэл тустай эхилцс гэх юм уу? За энэ нь бол юу яриад байгаа вэ гэхдээ тэгэхээр зөвхөн толом ихэ зөвөлдсөн одоо хилцс байгаа даа гэсэн үг Saga гэдэг төсөлтэй. За өөр ямарч крипто блокчейн дээр одоо ийм хилцс бол үн байгагүй гэдэг зүйлийг ярьж байгаа. За тэгэхээр тэгээд эднийхэн болгон тоглоом хөгжүүлэгчдээ маш их хөвчдээр дэмжинэ. За тэгэхэд Testnet-ийн үед бол ер нь 340 төсөл одоо ингээд Testnet дээр нь бол хийгдсэний 80% нь угаасаа гейм төсөл байсан байна. За 10% нь NFT, 10% нь DeFi төслүүд байсан гэж байгаа. Тэгээд энэ төслүүд жижигснээр тодорхой хэмжээний ایرж опик өөхөх бах. За ханшийн хувьд болгонгуут өмнөх ایرж опик төслүүд нь харах юм бол за INN байна тий. Шууд гараад өсөө явцсан. За ETH-ийн бол түгэж гарснаар дээж хаанаад бас тийшээ шууд өсөлт өсөлт явцгаа. Тэгэхээр одоогийн launchpool-ийн hype бол ай юу өндөр байгаадаа. Магадгүй цаагаан энэ хоёр өмнөх хоёр төсөл шиг ингээд гарангуй таа шууд жоохон хатгах юм бол тийшээ ханьш нөхсөлтсөд явахгүй үүсэхгүй. За тэгээд угсаа airdrop-ос нь airdrop нь бол бид нэг зар мөдөө оруулаа гэж бодсоо бид нөөцт бололцоо чадаагүй. Гэхдээ олдсон хүмүүс байр хөргийн энэ төсөл шиг ингээд Binance-ийн launchpool-д таарч байна. Тэгээд бид нэрт бол одоо өгөлцэн сонголтын юуисэл BNB-г болон FTUS-ийг цааг олох боломж болчиход байгаа. Тэгээд стеклэд олсон цаагаа хашаас нь үл хамааран а миний хувьд бол за энэ програм байгаа учраас зарахгүйгээр бас эн чин стеклэд цаагаа цаагийнхын тоог авсан coin-ийн тоог нэмгдүүлчихэ гэдэг бодолтой байгаа. За тэгээд дэлгэнгүүний мэдээлэл нь ошив тавхын яг Binance research-ээс л аваад үзэрэй. Launchpad дээр дараад, дээр нь дараад ороод цааг төслрүү орох юм бол дэлгэнгүүний мэдээлэл нь байна. За би бүр санаагүй бол FTUSDT BNB харьцааг нь харахад аа FTUSDT-гээс илүү аа BNB stake хийсэн хүмүүстэй илүү өндөр үвчтэй байсан баха. Тийм одоо BNB stake хийх юм бол энэ 36 сая цагаас авах бол FTUSDT stake хийж байгаа хүмүүс 9 сая цагаа хааж ах байгаа 4 өдрийн дотор шв. За тэгээд 4 сарын 9-ний оройн 22 цагт угсаа list хийгдэн. Тийм учраас тав хоногт тэр хүртэл одоо бидний хчлэл өнөөдөр орлож байгаа. Тийм учраас өнөөдөр таамаадгүй сул байгаа FTUSDT-г stake хийх юм бол цаг авах боломж олноо нэмэгдүүлэх бүрэн боломжтой байх шүү. За төслийн хувьд бол ийм их байна. За ингээд та бүхэнд Saga төслийн товчгой танилцуулгыг хүргэлээ. А та бүхэн хэрвээ угсаа Air Drops авах гэгүй авах аваагүй бол Lamch Pool-с аваад авсан Saga-а бас цааш нь stake хийх тоог нэмэгдүүлэх боломжтой очивс энэ төслийг бас бид нар онцолж танилцууллаа. За энэ төслийн хувьд бол бас Polygon, Avalanche, Celestia гэдэг том том нэрнүүдтэй хамтын ажиллагаа хийж байгаа гэдэг а зүйлүүд бас энэ танилцуулган дээр дурдсан байсан. Тэгэхээр ингээд та бүхэн манд явж ирсэн энэ дээр BNB-ийн ханшин листик тавхаар тооцоод а энэ дэслийн launchpool-д оролцоорой. Тэгэд оролцсон цайгач гэснээр цааш нөхөрхэн сагтэр стиглэх бүрэн боломжтой юм биш үү? Ингээд Binance-ийн launchpool-ийн 50% төсөлийг танилцууллаа. 4 сарын 9-ний өрийн 22 цаг Binance дээр албан ёсоор листилэх тэхнэ. Хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.